Төсвийн хүрээний мэдэгдэл төсвийн хавсралттай холбогдолтой нэг асуудал байгаа, Батлан хамгаалахын сайд асуух асуулт байна. За, Батлан хамгаалахын сайд хавсралт нэг дээр бол одоо 27-гийн 1 хөгжлийн бодлого баримж бичигт тусгагдсан батлан хамгаалах чиглэлийн арга хэмжээнүүдийг хэрэгжүүлнэ гээд хэмжүүр дээрээ тавьсан байхгүй, 15-аас 30-д хүргэнэ. Тэгэхээр энэ чинь нөгөө төсвийн тухай хууль, хөгжлийн бодлого төлөлтийн тухай хууль дээр ерөөсөө зөрчсөн. Бүх яамдууд өөрсдөө хийх хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрөө задлаад оруулаад ирсэн байхад ганцхан батлан хамгаалах яам би ажлаа сайн хийнэ гэдэг юм оруулаад ирсэн байх юм. Энэ чинь өөрөө төсвийн тухай хуультайгаа нийцэхгүй байна. Хөгжлийн бодлого төлөлтийн тухай хуультайгаа нийцэхгүй байна. Энийг одоо задалж оруулж ирэх, дээрэс нь болохгүй бол одоо эдийн засгийн хөгжлийн яамд өгсөн саналынхын дагуу эдийн засгийн хөгжлийн яам, сангийн яам бол энэ саналыг авах ёсгүй шүү дээ. Эсвэл энэ дээр одоо зарчмын зөрүүтэй санал гаргах юм уу? Ноднин бол бас яг батлан хамгаалах яамн дээр 11 зарчмын зөрүүтэй санал гаргаж энэ төсвийн тухай хуульд оруулж өгсөн. Тэгэхээр Батлут сайд энэ 15-аас 30 гэдэг шалгуур чинь ямар төсөл хөтөлбөр хэрэгжих юм бэ? Энэ ерөөсөө задаргаа нь байхгүй. Энэ чинь болохгүй, хуулиндаа нийцэхгүй байна. Хоёрдугаарт та өөрөө энийгээ батлуулж авлаа гэхээр үндэсний аудит болон их хурл энэ дээр ямар төсөл хөтөлбөр хэрэгжүүлснийг хянаж чадахгүй. 790 тэрбум төгрөгөө зарцуулсныг л хянах. Хоёрдугаарт сангийн яам таны төсвийг өгөхгүй болно. Одоо энийг батлуулаа явлаа гэх юм бол. Гуравдугаар та дотроо жанжин штабтайгаа яам бодлого дээрээ хэдэн төгрөг авах юм? Жанжин штабаасаа төсөө авах дээр бол аягүй хүндрэлтэй асуудал үүснэ шүү. Тэгэхээр энэ дээр яагаад ингэж орж ирсэн юм? Хоёрдугаарт энийг зарчмын зөрүүтэй санал гаргах юм уу эсвэл та өөрөө саналаа оруулах юм уу гэдгийг тодруулъя. За, манай Батлан хамгаалах яамны салбарын одоо хөрөнгө оруулалтын асуудлууд бол нууцын зэрэглэлтэй явдаг. За, бид бүхэн бол одоо төсвийн төсөлд бол сангийн яам болоод эдийн засгийн хөгжлийн яаманд бол жагсаалтаар нь нууцын зэрэглэлтэй үргүүлж байгаа. За, энд бол одоо бүхэл дүнгээр тавигдсан байгаа. А та шаардлагатай гэвэл бид бас энэ танд тухайлан одоо бас жагсаалтыг хүргэж болно гэдгийг хэлье. За, урд нь тэгээд яагаад батлан хамгаалах яам төсөл хөтөлбөрүүдээ задаргаатайгаар оруулж ирж ирсэн юм бол оо? Нууцын зориултын төсөл хөтөлбөрүүдийг урдны төсөв дээр ч гэсэн байсан. Тэгэхээр тэнд бол ингээд бүхэлдэж орж ирсэн байдаг. Одоо төвийн бүсийн, баруун бүсийн барилга бүтээн байгуулалт гээд орчихсон байгаа тэр залтыг би сайн мэдчихэж байгаа. Гэхдээ энэ ингэж бол орж ирж болохгүй шүү дээ. Тэш энэ дотор чинь батлан хамгаалах их сургуульдаа яах юм? Эрдэм шинжилгээндээ яах юм гээд нууцтай хамаарагдахгүй төсөл хөтөлбөрүүдэд та заавалчгүй задалж оруулж ирэх ёстой шүү дээ. Урд нь бол яг тоног төхөөрөмжийн зардал гэж бараг баталгаж байгаагүй юм билээ. Энэ жил одоо бид нар тоног төхөөрөмжийн зардал гэж оруулж байгаа. Яг үнэндээ бол бид бүхэн батлан хамгаалах салбартай холбоотой хөрөнгө оруулалт бол нэлээн хойрго явж байсан байх. За, салбарт бол асуудал бий. Тэгээ асуудлыг шийдэх юм бол одоо бас хүний одоо манай Монгол улсын төсөвд одоо бараг л хүндхэн тусахаар тийм л одоо нөхцөл байдал байгаа. Тэгэхдээ бид бүхэн бол одоо боломж болцоондоо тулгуурлаад тал талдаа зохион байгуулалт хийгээд одоо ажиллаж байгаагийн хэлбэр бол одоо энэ юм аа гэдгийг бас хэлэх нь зүйтэй байх. Тийм учраас одоо жагсаалтыг бол бид бүхэн сангийн яам болоод эдийн засгийн яамд бол нууцаар үргүүлээд тэгээ энд бол бөөн дүнгээр орж ирсэн явж байгаа юм. Батлан хамгаалах салбар үндэсний батлан хамгаалах их сургууль судалгаа шинжилгээний хүрээлэнгүүдийг бид нар бас шинэ түвшинд гаргахын тулд ажиллаж эхэлж байна. За, түүнтэй холбоотой бас тодорхой саналууд яваа уулна. Тэгээ энэ дотор одоо бүх одоо анги салбаруудтай холбоотой л хөрөнгө оруулалтын жагсаалтууд бол бүхэлдээ гарцсан явж байгаа гэж одоо ойлгож байна гэдэг хэлье. Сангийн яамнаас нэмж тодруулж хэлэх зүйл байгаа юу? Анар гишүүний асуулттай холбоотойгоор. За, сангийн яам төсвийн бодлого төлөлтийн газрын дарга Санжаа. За, гишүүний асуусан асуулт нь бол төсвийн 2026 оны төсвийн тухай хуулийн 1-р хуралд дээр батлагдж байгаа 24 дугаар зүйл дээр байгаа зэвсэгт хүчний үйл ажиллагаа гэж шалгуур үзүүлэлт хүргэх үр дүн хэлж байгаа. Суурь түвшин 15 байгаа. Тэгээд 2026 онд бол зорилттой түвшин 30 байгаа гэж байгаа. За, энийг бол жишээ нь цэргийн тоо, хүч хэрэгсэл, барилга байгууламж, байршил нь нууц байдаг учраас бид нар бол задлуулж авдаггүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт сангийн яамнаас бол байгууллагын яг тухайн жилд нь хүрэх зорилтыг бол хүчээр та нар ийм юм хийх ёстой гэдэг байдлаар бол аль болох авахыг шахаж бол авдаггүй. А зүгээр энэ төсөвдөө та нар юу хийх юм бэ гэдэг асуулга байдлаар бол тэрийг бол илүү төсөлтэй нь уялдуулах гэж хичээж ажилладаг тийм. Энэ. За, жишээ нь оюутан цэргийн хөтөлбөр гээд нийгмийн чин чанартай олон төсөл хөтөлбөрүүдийг батлан хамгаалах яам хэрэгжүүлдэг. Тэд нар чинь бүгдээрээ ил байгаа төслүүд шүү дээ. Тэ? Хөрөнгө оруулалтын асуудал болж байгаа. 790 тэрбум төгрөг тэр чигээрээ нууцт орох ямар ч боломжгүй шүү дээ. Энэний талаар би тодруулгуудыг холбогдох газруудаас авцсан. Энэ задалж орж ирээд нууцт хамрагдах юмнууд байх ёстой ойлгож байгаа. Тэднийгээ ч гэсэн оруулах ёстой. Төсөв нь бага гэдэг дээр би ч гэсэн санал нэг байдаг. Зүгээр гол нь энэ чинь дараад нь таны үйл ажиллагаа ямар үр дүнд хүрсэн бэ гэдгийг бүх юмыг нууцт авч ингэж оруулж болохгүй. Манайх одоо ингээд одоо энэ ингээд төрийн болон албаны нууцын тухай хуулийг гажуудуулж ашигладаг. Дахиад ингээд бүхэл бүтэн нэг салбарын юм чинь бүхэл тэр чигээрээ нууцын ажил хийдэг газар биш шүү дээ. Олон нийгмийн шинжлэх ухааны бас үйл ажиллагаанууд хийдэг. Задалж оруулж ирэхийг хүсэж байна. Энэ Баттулга сайд, та нэмээд яг тайлбарлаад тодруулаад хэлээч. Одоо энэ яг төсвийн тогтвортой байдлын зөвлөөс ч гэсэн задаргааг нь бид гишүүдэд тараагаад өгсөн байгаа шүү дээ. Одоо энэ дотроос чинь 790 чинь үндсэндээ цалин нэмэгдэл урамшуулал гэдэг юм уу, энэтэй холбоотой зардал нь 490 тэрбум төгрөг юм байгаа ч гэдэг юм уу те. За ингээд одоо бараа ажил үйлчилгээ, бусад унаа хоол, нийгмийн даатгал ч гэдэг юм уу. Энэ зүйл болгон дээр бас тайлбар өгөхгүй бол 790 бүтэн нууцад байдаг юм шиг тийм буруу ойлголт бас төрөх гээд шүү. Та одоо бас яг зөв юугаар нэхэхгүй бол. За Баттулга сайд. За яг хөө 790 биш юм байгаа. Манай үндсэн одоо урсгал зардал дээр бол зэвсэгчний жанжин штаб дээр байгаа зардлууд жоохон нэмэгдсэн. Бусд нь бол хасахтай явж байгаа. Дандаа хасахтай явж байгаа. За үндсэндээ хөрөнгө оруулалтын зардлууд 67 тэрбум төгрөг байгаа. Түүнээс одоо 36 орчим тэрбум нь бол тоног төхөөрөмж худалдан авахтай. За тэр дотор бол одоо анги салбартай холбоотой тоног төхөөрөмжүүд байна. Мөн дээрэс нь энхийг дэмжих ажиллагаанд дараагийн одоо бас шатлалд оруулахад шаардлагатай байгаа тоног төхөөрөмжүүд дээр нэг 16 орчим тэрбум төгрөг батлагдахаар төсвийн төсөлд одоо явж байна. За бусад одоо зардлууд нь буюу үлдсэн одоо 31 орчим тэрбум нь бол анги байгууллагуудын бүтээн байгуулалтын ажилтай холбоотой зардлууд байгаа. Тэгээ энэ асуудлыг бас тэгээд нууцын зэрэглэлтэй бид бүхэн асуудалд хандаж байгаа. Бас тагнуулын ерөнхий газартай бид бүхэн ажилласан. Тагнуулын ерөнхий газраас одоо энэ асуудлыг бас нууцт оруулах тал дээр санал аваад явж байгаа зүйлүүд бий. Тэгээ энэ болгоны чинь бас тэгээд ил яриад байж болохгүй, тэгээд бид бүхэн одоо тоймлоод асуудлууд хандж байгаа. Хэрвээ та хүсвэл одоо бүхэлдэнгээр би жагсаалтаар танд хүргэхэд бэлэн байна гэдгээ хэлсэн. За холбогдох яамдад бол бид нар яг нууцын дагуу жагсаалтаар нь хүргүүлж байгаа..